манайхтай ингээд хамтран ажиллаж байна. Яа, энэ мультиг үйлдвэрлэдэг хүмүүс яагаад надтай хамтарч ажиллахгүй юм бэ? Би бүр өнгөө ихлаа өчнөө хийж өглөө. Тэ? Юу үйлдвэрлэдэг лээ? Ман фрэш илүү, тафит илүү? Аль нь лээ? Би бас энийг хитрхэн стрим дээр угаад байна. Энэ гой моёх надтай хамтарч ажиллаач ээ. Тэр өнгөө спонсор өнгөө реклам гэж өгөөд ах байд. Одоо өрөнд дулааны удирд эхэлж байгаа зарим нэг борлуулалт хийж байгаа зарим нэг компаниуд яг одоо маркетинг хийж эхэлж байгаа хэвээр. Тэгээд яг энэ хүү зарим нэг орон та өөрийнхөө зарим байх боломжтой байх боломжтой байгаа. Тэгээд ямар нэгэн зарим нэг газар газар тэ айс марк тесо үүчэд эсвэл ангариа эсвэл энэ золотой стандартыг оруулж ирдэг интаркаг оруулж ирдэг газар хэн байж магадгүй. Тэр газрууд бол мэнтаг олбогдорой. Бид нэр нэрийн хэлэхгүй юм шүү дээ тийм. Бид зөвхөн KFC өөр юу лээ. Оноо намаа зэро спонсорлох хэвээр би бүр MCS стрим дээр байггүйж байгаа гэхшээ. Би танаа зэрог чи насаараа уулаа стрим дээр байнга ярьлаа. Би бүр ярахтаа бүр лаг рекламдж ярьж байгаа юм тийм. Сахаргүй. Тэ сахаргүй ядаж тэ хүн кола уумаар гэдэг. Гэхдээ сахаргүй бол ядаж сэтгэл санаанд амар гэдэг. Миний шүд өвдөхгүй байх гэдэг. Яс эргэжчихгүй байх гэдэг. Гэмээ спонсор. Тэгэл болоо. MC please. Би бүр зөндөө гуйла. Би танаа бүтээгдэхүүн чи яага би бүр таныг спонсорлоод байна амар удаан. Рекламдаг нь. I'm sponsored. I sponsored you, you know.